Сайн байна уу? Цөмөрө тэгсэн цагаар дахиад уулзсад баяртай байна. Өнөөдөр цөмөр хоолнуудаа манай ресторан дээр хийнэ гэхдээ одоо галтгаар орцгой цөмөр. За тэгэхээр ямар ч өнөөдөр цөмөрө сонирхолтой сонирхолтой хоолнууд хийнэ. Гэхдээ нэг олон биш юм бүртлээс өнөөдөр бас жоохон яриа байгаа шүү заяа. Аа зааг манай нэтвэргийн дээр анх удаа л тийм орж байгаа. Яг тэр би нөгөө олон жил нөгөө оливын тосны нөгөө ач хавьяг ярьж ирсэн. Энэ удаад бид нэр арай жоохон ондоогоор ярина. Тэрний юу гэхээр яг ямар тос юун цай байд юм бэ гэдгийг бас жоохон ярьж өгнө. За тэгээд үндсэн хоол нь бол ерөнхийдөө их гоё хоолнууд байгаа. За бид нэр мэдээж халуун зуун болж байгаа юм жоохон хөнхөн маягийн гоё ногооны бас жоохон гоёмтой тийм салат юм. За энэ нь болохоор жоохон Ази төрлийн тэгэнгүүтээ хоёрдугаар хоолндоо бид нар болохоор зууханд бэлдэх одоо юу гэдэг талхан дотор янз янзын одоо бяслагтай, махтай тийм ачиртай ерөнхийдөө гоё тийм бүлчг маягийн тийм хоолнууд юм. Тэгээ энийг одоо Монголоор одоо яг юу гэд нэрлэх юм зөмөрөө яах явцын дундаа нэр зохиоё. За тийм тэгээд бид нар оливын тосны тухай жоохон тийм яриа өгөх хэрэгтэй байгаа. За окей. Тэгэхээр надад ерөөсөө энэ ч цомх юмнууд байна. За энэ ч жинжүү, тэгээ чинцаа, ногоон сонгон, ирдиск тэгээд яншуу байгаа. За энэ дөр бас жоохон нэг сонгон сармис бол нэмэгдэх бах. Тэгээ эхлээд бид нар талхныхаа зургийг ямар ч бэлт хэрэгтэй. За тэгэхээр одоо нэг хэл гурлан дээр зөмөрөө юунуудаа хийнэ? Масл хийн, өндөг хийн, дрош хийн. Аа тэгээ масл нь болохоор 200 г масл байгаа, 2 ш өндөг байгаа. 24 г одоо талхны эсгэгч байгаа, дамболиг нь дрош. За за тэгээд одоо миксер байна. Би миксерээр бүгдийг нь ерөөхдөө миксер төстэй байгаа. Тэгвэл илүү сайн холигдно гэсэн үг. За усны тий усны грам бол ерөөхдөө 400 за байж байгаа 200 гэдэг чинь 400 г ер нь халуун бүлээн осох болон заяа. За ойролцоогоор нэг 35-аас дээш тий 40-оос дээш гарахны 35-аас 40 хооронд байх болно. За карантин ус ч одоо хэд гарч байна? Нэг халуун гарна шүү дээ. Бараг 60 мар гарч байна уу? Тий 50-60 таа ох тий. За ингээд 500 г 4 одоо энэ чинь ингээд харна шүү дээ. 500 г байгаа үстэ. Тэгээ 50 г-ыг ерөнхийдөө баримжаагаар ингээ хасчих. За бараг 450 г боллоо та. За энэ дээр яг хөглөх зүмөрөө. Аа эсгэгч ээ тий. Дорож гэхлээр нэм хийсэн. Тий, дрож. За эсгэгч ээ гээч чаа. Тэнгуутаа хоёр өндгөө хийчихнэ. Өндөг яг хөглөхлээр нөгөө юу яаж байгаа юм л та. Нөгөө шээ нөгөө арай жоохон талхны чинь өөрөө их гоё тийм зөөлөх одоо юу гэдэг нэг парампашк гэж ярьдэ шүү дээ. Тэр шиг зөөлөх юм болгож гэж. За масл хийхлээрэ талх чинь их гоё бутарсан болно. Одоо ерөнхийдөө нэг бүлчгийн зураг болж ийн гэсэн үг шүү дээ. Тийм болно. За тэгээ эдний га сайхан миксер дээр дүгэн шүү дээ. Яг миксер хийхлээрэ масл цаасан юм сайхан готолж өгч байгаа хоорондоо. Ордондоо шүү дээ. За энэ өтгөн юм гоё цагаан зурмаг болж байгаа үстэ. За тэгээд шууд бүгдийг нь бас хийчихгүй хүн шиг магадгүй би одоо грама буруу харсан ч юм уу те. Яасан ч гэж болно шүү дээ. А бас баримжаагаа. Тий, тэгэхээр нэг жоохон ингээ ава үлдчихжээ заяа юм хүн. 100 г грам их ч юм уу. За.
Тэгэнгүүтээ энэ дөрөө бид нар нэмж одоо яншуу, ногоон сонгон за магадгүй одоо юу гэдэг нь халиар, жууцаа ч юм уу те. Хүн тий. Өөрийнхөө нөгөө дуртай ногоонод байдсан шүү дээ. Тим юмнуудаа хийж амталж болно. За халуун ногоо ч юм уу те. Шинэ нөгөө хурмын ингээд шүсээр зууж болно. Тэр байна яхаа. Болно. За тэгэл сайхан утгцсан байгаа. За одоо энэ дөр яг хөвчл бид давс хий. За давсаа бол зүгээр би бол далайн давс ичнэ. Инх дээр нөгөө дороогч чинь нөгөө сайн хөөдөг байхгүй. Интрийг миксерс ч үл хөөтөнд ч айгүй нөлөөлнө. Тэгээд хар бер зэ чи. За. Та нэр нь бодож байна уу? Арай бодоагүй. Бодно тэгтээ. За ингээд сэрэгээр сайхан утгаад өгч. За энийг ингээд төр зүр тавьчих заяа. Одоо яг болцсон нь тэгээд байна. 100 мөн одоо ингээд болцсон. За ингээд төр зүр бүр холихгүйгээр ингээд жоохон амраачих. Аа, нэлээ өтгөн зур. Өтгөн биш ээ. Ер нь зөөлхөн бол. Хахад өтгөн. Яг нөгөө зуураг болтой тэгж харагдаж байгаа хэрэг. За одоо бол бидэд бол миксер бол ерөөсөө хэрэггүй. За би энд нэг жоохон ус услагдсан байгаа. Энэ дээр бид нар одоо салатныхаа гом гин. За ямар ч байсан за нэг 2 порцнд бол нэг 4 порцнд бол нэг 2 гоон бол хангалттай болно. Энэ бол яг хөө зүгээр нөгөө Монгол зардсан шүү дээ хямдхан. Тий нэг зардал өндөр зүр өндөртэй гоон ингээд хамгийн гол нь эдрийн бас нөгөө хатуу нөгөө биетэй байдаг шүү дээ урсдаг. Тий. Яг энэ гоон бол тий урсдаг уу дажгүй гоон байхгүй. Тэр ийм бид нар таа ич юм уу тий ааз юм уу тий салатанд бол аюугаа тохирно. Ерөөсө 2 минут л буслах шүү заяа. Их буслаж ерөөсө болохгүй. Тий, айгүй урдан болно. Тэгээ 2 минутын дараа энийгээ сайхан хөөтө усан чайгаа сайгаад авч болно. Нэг бол зөв тослоод авчиж болно за. Тосч бол бараг ярив шүү. Зүгээрээ өөрөөр зүгээр болчихно. Окей. За энэ салатан дээр бол орох ногоонуудыг би хэлсэн шүү дээ. Сонгон, чинцаа, чимжүү, яншуу, редиск. За тэгээ баг зэргийн нөгөө юу орно? Мах орно. Аа. Тий. Тэгээд дээрэс нь бид нар маш амтлан сонгон сарымс ус нэмэгдэж орно энэ дээр. Зя. За гомгон бослож байгаа орнд бид нар сая нэг ойрлж байгаа нэг минут гараа ингээ байлгасан шүү дээ тий. Тэнгуудаа энийг одоогоо бийжүүлээд шууд зуураад өгчих. Гурилаа юм амра дээл нь хэдэн цаг амраад үзэх сайн байдгийг. Ер нь нэг 10-аас 15 минут бол зүгээр. Тэрнээс их амрааш дээр эн чинь нөгөө юу яач. Эсэлт явагдаад гашуун болдог байхгүй. Тэгэхээр нөгөө удаан тэгээд нөгөө хадгалцсан гурилыг одоо жишээл манай ресторан дээр бол шагшуурч юм уу те дахиад тос нэм дахиад зурж агаад тиймэрхүү юм хийчдэг. Дорож ичсэн тэгээд дорож эсэхтэй байг удаан хэсэгдэг гэдэг үү. Тэр чи яах вэ нөгөө нэг хөрөнгөний асуудал л байгаа. Одоо жишээл ингээд нөгөө том цэргийн жишээл би одоо нэг цэргийн анги дээр очих нэг хоол хийсэн юм аа. Өнгөрсөн жил үлээ өнгөрсөн жилийн цааш нөгөө 3 нуртаа гадар чи юу лээ 10 тосон. Тэнд морт цэргийн хороо гэж Монголд байдсан байна л да. Тэгээд морт цэргийн хороо Багад амир юм бол мориндоо суугаад шууд байлдах нь шүү дээ. Яг ихэдээ тийм нэг нинджа стилийн хүмүүс байгаа заяа. Тийм. Тэгэхээр тэн чи очи би хоол хийсэн яг талхны. Би өөрөө талх хийсэн л дээ. Тэнтгийн нөө талхыг хөрөнгө тасжуулд нь жирдэг байхгүй. Одоо би ингээд энэ талх ингээд хөөчин шүү дээ. Талхаа ячил иймэрхүүг аваад олчдөг байхгүй. Тэгээд дараачиган нь дахиад нэг ургаал нөгөө нэг. Тиймэрхүү маягаар хийхдээ яг олон цагаар нөгөө. Нэг дороожол одоо олон юм хийж байгаа. Тий, ер нь тэгж байгаа нэ хөрөнгөө ерөөсө алддаг. Тэний 9-р гурлын хөрөнгө чинь дахиад нөгөө төлд оо халдварлах маягтай тийм. А бид нар бол айгүй хурдан хийж байгаа шүү дээ энэ чинь. Тарал хөрөх мөхтэй л ажиллаж байна. За бараг л тэр дээ. Эсэлтэн л оруулж байна. За ингээд нэг сайхан яачилж шүү дээ тий. Окей. Тэнгүүдээ энэ гурлын чих гоо юм тослог зөөлхөн байгаа заяа. За тэр надад одоо нэг сав хэрэгтэй. Тэр 10 минут бид нар байна. Тэр орно бид нар салатныхаа ногоонуудыг хэрччих хэрэгтэй тий. За энэ нэг жоохон шинцаа ирсэн чинь түрүүн наа загинсэн л да. За энэ ногоо цагаан сонгон байгаа шүү, тэ? Цагаан сонгоны цөмөрөө маш нимгэн нимгэн. Хирчээд. Жоохон их биш. Тэгээ редиск оо шүү, тэ? Юу нэг бүгдийг л нэг савхан ирчин л тэ. Хоёр тагаслуулаа нөө. Тэ. За. Редиск бас нэг урт байдаг л үгүй. Бага бага том бага. Тэр энэ нь болохоор илүү нөгөө нэг гашуун юу гэх юм бэ чанга амттай. Аа.
Тэр илүү гоё л доо. Тэгээд бас л жоохоо. Ой энэ яац юм бэ? Харалтсан шүү дээ. Мутчих. За ингэж. Ер нь л нэг шоржигсэн ногоонууд л одоо хийж ингэсэн үг л дээ. За хэдүүсээ ингэ барьж байгаа тийг ингэ ирчихэж дээ. Гомж өөрөө нэлцаан чинь тийг. Тэг. Окей. Дахиад диск авъя. Нэг нь барак болсон маань. За. Зэрлэг диск л гаргаж ирэх ёстой. Ва. Яа, энэгөө нэг саний ярьжсэн том биш. Тэг. Энэ юу юм гэдэг нэр мэр нь үстэл амар штэ энэ ч. Жигнэсээс зэрлэг юм уу? Ха? Жигнэсээс зэрлэг юм уу? Юу гэсэн үг вэ? Зэрлэг диск гэхээр. Энэ бол зэрлэг байгаа штэ. Нэр нь юу юм гэдэг? Зэрлэг диск. Зэрлэг том диск гэх юм. Зэрлэг салаад гэдэг нэр чинь. Гэхдээ ер нь монголчууд чинь энэ монголчууд чинь гоё нэр өгдөн шүү дээ тий. Ягаан мандын, цагаан мандын, давжаа мандын, шар мандын гэх бүгд манжаа. За ингээд бид нар дискнээс жоохон ячлаа тий. Одоо ян шүү. Тэгээ энэ нөгөө ишнүүд байгаа ч тий. Ингээс сайхан урт урт заяо. Ягаад тэр бидний нөгөө гоомж урт. Ингээ гоё гэдэг өгч. За. Окей. За дэгүүнүүдэ чинжүү. Чинжүүг би хэлсэн шүү. Ингээж арилганаа. Аа тий. Ингээж арилганаа. Тэг. Тэнгуута мэдээж эн чинь ингээ хэрчүүл цагирган болно шүү дээ. Ингээ дараад нөгөө голыг авах гэдэг нь шүү дээ би одоо. Ингээ тэгш юм болгоо. Цагирган биш нэ? Тий, харж байна уу? Энэ нөгөө илүү дотор байгаа шүү дээ. Зөөлх юм үл хиймэд шүү дээ. Тэнгуута инфляц нэг ирч юм шүү дээ. Таны утаг бүр нэлээд эртэй хаа. За, ер нь л завчих юу? Нинжагийн сэлмэс илүү шүү. За инглэр их гой болж байгаа сарж гэнэ үү? Их гой тууш болж байгаа тий. Цагирган биш. За тэгүн гоота энийг дахиад ингэ шít. Инглэр яг нөгөө чинжүүгээ бид нар гамнаж байгаа юм л да. Тэгэхгүй манайхан ч нөгөө ингэ л барайл хутгаараа ингэ л бөөнг хэлэл тий. Айгүй их нөгөө хаягд харагдаг. За тэгээ энийг ингэ бас муу байдал энэ дээр нь дарч. Тал талын хийчих юм уу тий? Тий, тал талын хийчих. За би тэгээ юу өсөө нэвтрүүлгээр их ярьдаг аа. Чинжүү бол юу өсөө С витамин дээр маш их баялаг. Ногооны шууд хүнсэндээ бити хэрэглээ. Ногооныга чансан хуурсан юмд хэрэгэл. Аа энэ шар улааныг болохоор шууд идэж. Оюугаар ялах юм. Витамины агуулмж. Мэдээж чи бодлоо. Ногоо алим ургаж штэ. Тэгвэл энэ жижиг гэн ногоо алимж амар гашуун түүх өгдөг штэ. Тэр эсвэл томроод гоо шар улаад улаан болоод хамгийн сүүлд шарлаад устдаг байхгүй. Яг улаан шар өнгөн дээр бүх витамины өөр дөр агуулж идэх. Юу нэгэ энэ одоо ягаад юм жимс одоо юм юу гэдэг эдгэр чим өнгөлөг байдаг вэ гэхээр өөр дээр нэг амтныг татдаг байхгүй. Одоо зүг одоо энийг ихэл тод улаан амтны ирэл өвсөн жил идэн штт. Тэгмээд энэ нэг үр байгаа юм тест. Идж яхах үр мөр нь өөр газар унж манал үрээ одоо хол явуулах хэвээр бас л нэг амтны одоо юу гэдэг урамлын тактик л байхгүй. За ингээ маш нэмк ирчих хэвээр штт. За ингээд тэгээ ингээ чин. За одоо энэ ч гоё ингээд бид нөгөө юунуудаа хийчихэж штэ. Чинжүүнүүдээ, яншуунуудаа. Одоо саримс хэрэгтэй. Чанцаа гэж штэ. Чанцаа. Чинцаа гэж штэ. Чанцаа гэж нөгөө хэд. За, энэ чинцааг би хэлдэг те. Түүгээр хэрэглэж байгаа бол заавал энийг авах хэрэгтэй. Энд чи өөрөө их хатуу, яг л энэ урамлаж чинь гэж босоог нь байлгадаг одоо а барилгын нэг арматурын каркас гэж ярьдэн шүү дээ. Тэр шиг гэсэн үг. Тэгээ магадгүй энэ одоо хоолн тэгэлдэг ч юм уу. Араа ийм хатуу. Одоо юу вэ? Гахаж өөх аюул байна. За ёо. Тэгэхээр а зүгээр хуурганд хийвэл тэхэр чадлаг байх. Заавал эднэр амч. За яг хөө энийг бол яг хөө зарим хүмүүс шууд хийчихдгийг. Тэгтээ бас нөгөө хүн тэгтээ дүр хийж байгаа юм чинь гоё. Сэтгэлээсээ хийвэл хоолны ам чанар хүртэл цаанаасаа ингээд бүхэл юм хүн чинь тэгэл усны матери гэсэн үг шүү дээ. Би нэг кино үзчихсэн юм а. Тэр нэг Японы кино биш Европ кино Рамен Гол гэдэг зарим хүмүүс үзсэн бах нөгөө хоол хийж байхдаа нөгөө тэр тухайн өдрийн нөгөө тэр тогоочийн одоо нөгөө энерги гэж шүү дээ. Өглөө би аваатайга ял дээр гарсан бол тэгэл амар стресстэй. Тэр хоолыг хийвэн гот нөгөө идсэн үн бас ч тийм стресс нэг дамждаг гэж ярьдаг. Аюугаа ад жаргалтай гэдэг нь шүл ууж исэн үн эдэнгуутаа энерги минь гэл хоорондоо юм байна л. Ууртаа гэвэл хоолн ч үртэл амтгүй болдог гэж. Юу нэг нэрмний хүний одоо юу гэдэг ууртаа муу санаатай хүнээс гой хоол гардаг гэж ярьдэн шээ. Тэгээ би. За. Нэрэ тийм ч. Тэгээ ер нь тэгэхээр эн чинь бас нөгөө өөрийн нөгөө хүсэл энергиэрээ бас их дамждаг гэж ярьдгийм бэл.
За ингээд гоё дарийнхын нарийнхын ирчихнэ зөнгөр. За. За тэгээс салаатан дээр бол юм залуу чинцаг сонгож байгаа хэрэгтэй их нарийнхын нарийнхын тий. Ингээд л өөрөө нөгөө ногооч их гоё зөөлн тэгээд гоё чихэрлэг амттай. А хөшөөт тусмаа чинцааны амт гашуураад маш хатуун болоод гашуун зовлон да. Тий, тийм болно шүү дээ. За одоо ингээд энэ чинь юм гоё гарч ирэв гэдэг яра. А редисктэй яншу бүгд аягүй залуу ногоод яа түр одоо маа нөгөө ногоонууд хүнсний цахаас авангууд дандаа Монголд ургасан ногоонууд гараад ирцэн байлээ. Тэгэхээр илүү гоё амт та. За ингээд ногоон сонгоо. Бас надад залуу ногоон сонгоо байна. Цагаан хэсэг биш үү? Цагаан хэсгийг цөмөр оруулахгүй заяо. Яг ингээд нөгөө сонгоны салдсан шүү дээ. Салсан хэсгээс бид нар ингэж аваад тэгэн гута битнүсээгаа гоё ингээд далбар далбар жоохон том том харж байна. Оо энийг ингэж хэрчтэй юм. Эхлээд их гоё харагддаг байхгүй юу? Тэгээд бол шүд ашууд ингээлхаар болоод болтгүй. За ингээд хэрччин. Тэгэн гута одоо бид дрессинг бэлтгэх хэрэгтэй заяо. За энд нь юу болох вэ? Сармис юу? Тос хоёр орно. За би энэ хараа тартуфо гэдэг юм одоо италаар. За. Тартуга, тартуга гэдэг чи одоо нөө юу штэ? Яст мэлхий. Тэрнтэй бас андуурад энэ тартуфо гэдэг байгаа. За. За энэ бол нэг мөөг, маш үнэтэй мөөг. Одоо зэрлэг мөөг нь бол амар үнэтэй. Одоо ургуулсан мөөг нь бас үнэтэй гэсэн мэт жоох юмдах. Маш тийм өвөрмөц гоё амт та. Англиар бол трафл гэдэг. За энэ мөөг нь болохоор өөрөө их сонир амттай. Энгүүр их гоё янз янзын бальзамикийн дрессинг одоо юу гэдэг хоолн дээр оруулах их гоё амттай байдаг. Тэгэхээр бид нар энэний одоо шил Коста Дорогийн трафлын нэг амттай юм экстра вержн олив ойл орцсон байгаа хөөхгүй. А бас олив. Тэгээ энэ юу нэг одоо шинээр худалдаанд гараад ирж байгаа. Би яг хуучин нөгөө чили бальзамико гэдэг өдр байсан шүү дээ тий. Тэрийг ярьж ирсэн. А бас лимон байгаа. Энийг бол яг хаа бас өөр нөгөө загас магастай хоолн дээр бол хэрэгж болно. Гэтэ энийг бол ерөнхийдөө манайхан бас нэг төдийлөн сайн мэдхгүй байгаад байгаа. Маш гоо амтай. Зүгээр нэг чиз кафес энэ төр ихлэр хүмүүс хаанаас авах юм бэ? Уу ер нь тэгэл хот бие олоч шил нэг супермаркетуудаас л авдаг шүү. Номин момингоос. Тэг 88 байх шиг үү? Бага бага. Зя тэгүн гоо надаа яах хэвээр ихлэр би нөгөө сармс байгаа. Ийм чорк гэдэг шүү. Нарийн чорк. За энийг ингээд чорктноо. Энэ бол ерөнхийдөө нэг гоочхгүй. Яг л нарийн бол тэр юун дээрээ алт чинь. Окей. Тэгэн гута тархны чинь эсрэг байгаа ингэж. Энэ талаас нь гулган, энэ талаас нь бол тэгэлчтэй багхгүй. Тэгэн гут энэ талаас нь ингэ авч яваад харж гэнэ үү? Харж гэнэ. Оо. Ингэж аваад нэг агинд хийгээд тэгээд нөгөө олив ойлосоо хийгээд тэгээд сайхан утгаад өгч. Наа чинь юм өнөр мөнөр юм аа. Энэ тосон дөө байгаа. Амар гоё шүү. Би одоо энэ мөгийг бол яг хөө идчихсэн. Гэхдээ юу маш гоо амттай өнөртэй. За ингэ чинь. Тийм, тэгэн гутаа надаа жоохон юу ирэхтэй болно. На на на. Фисос. За ингэ нөгөө нэг А замт энэ би гаргаж байгаа шүү дээ. Одоо оливын тосыг бол хэдүүл нэг А замд бол хэрэгэлдэггүй. А чи самрын тос ч юм уу тийм. А би бол энийг болохоор арай бас нөгөө салат хийж байгаа юм чинь гоё нөгөө юм их гэдэг шүү дээ. Тэгвэл манай ресторан бол одоо нэг тийм ер нь ресторанд гэхэл хямдхан тосмос байдаг шүү дээ. Тийм хэрэгэлдэггүй. Баян сайн чанарын тос хэрэгэлдэг байхгүй. За фиш соус юм бол баг зэргийн загасны үнэр амттай болно. Ер нь Таиланд бол нэг юм хөө салат аюул хийдэг байхгүй. Тийм. Тэгээд трафл амттай болгоод энэ олийн тос чингээ сармс нь ороод их гоё юм өтгөн ногоон болчихж байгаач. Тэгээ ингээд нөгөө салатныхаа дрессинг дээр хийчихнэ. За. Энд дээр яг хөөхлөр бид нар нөгөө юу хийнэ? Чили хийчихнэ. Баг зэрэг халуун ногоотой болгоно. За, нэг жимхийг хийчихье. Тэгвэл бол зарим хүмүүс гаслаад тахчих. Аа, тэргээд аа. За, тэгэн гутаа энийгээ сайхан утгаад өгөн зөөлхөн зөөлхөн. Ногоогоо нөгөө шалчилахгүйгээр. Оо. За, мэдээж энэ дэр давс бол хамгийн сүүлд орох хэрэгтэй. Харп перц. Хаана перц шүү дээ. Харп перц хийчих. Давсаа эхлээд хийчихдээ нөгөө нэг ногооны чинь шүүс нь гарчдаг байхгүй. Давсандаа түлэгдээд тэр гоё нэг фрэш ин ажиллагаатай байдаг шүү тийм биш а яг хэрэг хүсүүл үнтэй авсаа тэр дээрээс нь одоо хоолн дээрээс хийж бол тий. За ингээд надаа нөгөө гом байгаа шууд шүүцсэн байгаа зүгээр хөт тусаа шүүцсэн байна. За гомонго сайхан задлж өгөөд маш өндөртэй болохоор яг урд нь шүү тий.
Тэ, маш хурд. 1 минут дотор бол. За, энэ чэнэс. Нэг атг ингээч. Окей. Тэнгуута нөгөө тостод дрессинг ооч тэ. Аха. Тэгээ нөгөө салгаад утгаад өгчих гом го. Цойвс ихсэрдэн штэ. Тэрэн шиг сайхан ингээд гом го. Оо. Махан хамгийн сүлтэн дий. Яг нөгөө салаад бэлэн болоод гардан шүү дээ. Тэгтээ хийч. За, энэ дээр гомч гой тосонд ороод ирэхээр гой салаад өгн заяа. За, өнөр бол амар гоё байна. Яг тэр нөгөө оливын тосны гоё сармис, хүчтэй сармисны өнөр. Тэгээд дээрэс нь одоо бид нар махан ихтэй нимбгний хашуус гэдэг байна. Тэмээ гоё амар өсч байгаа. За, за ингээ гомж гоёг салаад ирж байгаа. За, энэ бол ерөнхийдөө хүүтэн салаат цуушндоо орчиж байгаа. Би энийг яг уу гахаан махтай хийдэг л дээ. За. Нэг бол одоо шримп мримп нөгөө 70 хоол өгдөн шүү дээ. Аа. Би энийг болоо юутай хийх гэдэг юм. Адууны мах. Оо. За, ягаад тийм монголчлоод ягаад тэр би өөрний 3 орны имийг холиод өгдөн шүү дээ. Тэгэхээр иймэрхүү салаат хийхээр хөнгөн. Ягаад л нөгөө зуны үед бас амар тэгэл нэг нийс салаат ч юм уу тий. Нэг майнес дээр одоо юу ч үгүй тийм биш. Аа гоё зөөлх юм их гэдэг болсон. Zilnic o linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi. Хан дунаар танд хүргэн үндэсний үйлдвэрлэгч Түмэн Шувууд. Zilnic o linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi. Хан дунаар танд хүргэн үндэсний үйлдвэрлэгч Түмэн Шувууд.